энэ конвенцэд нэгдэн орохыг дэмжиж байна. Гэхдээ гурван асуудал байна. Нэгдүгээр тул энэ зам тээврийн яамны газрын дарга жаргал сайхан саяхан энэ ирээн гараад ирээний дэд даргатай уулзаад жижиг дэрэг суудлын машин гарах асуудлыг яриад тэгээд хятадын тал бол энэ Хятад Монгол улсын хоорондын ав тээврийн хэлэлцээрт өөрчлөлт оруулж ийж шийднэ гэдэг ингээд нэг хариу өгсөн болт юм шиг байгаа. Тэгээ одоо бол ингээд замун үүдийн иргэд хохироод ялангуяа тэнд амьдардаг жижиг одоо суудлын автомашинтай улсууд ингээд өөрийнхөө машинтай хил гарч чаддаг уу? Тэгээ одоо автобусын суудагч юм уу ингээд одоо тодорхой хэмжээний төлбөр мөнгө одоо ингээд хохирж байна л да. Тэгэхээр энийг яаж хэзээ шийдэх юм бэ? Энэ гэрээ хэлцээрт хэзээ өөрчлөлт оруулах юм бэ? Энийг та нар нэг хариулж өгөөч ээ гэж. Нэгдүгээр. Хоёрдугаар тул энэ замун үдер өнгөрсөн энэ ковидос өмнө нэг нэлээд олон одоо тэврийн хэрэгсэл орж ирсэн. Та нар бүгдээрээ мэдж байгаа. Миний нэг ганц яриад байдаг юм. Тэг явуулна явахгүй онцлогоо нөрүүлнө оруулахгүй гээд нэг ихэд баахан хоорондоо хэрэлцсээр байгаад өнөөдөр бол шийдээгүй. Энэ одоо нэг өргөний хэмжээ нь болохгүй байна энэ дэр гээд. Тэг энэ тэврийн хэрэгслийг одоо яах гэж тэгвэл одоо анханасаа гайлэр оруулж ирж хүн хохироож байгаа юм бэ. Тэг энэ чолоош нар нь ингээ банкнаас нэг баахан зээл автсан. Тэгэд одоо энүүгээр одоо ашиг орлого болоо банкны зээлээ төлнө гээд ийм одоо асуудалд орчоод тэг одоо болт ингээ тэврээ хийж чаддгүй. Тэг энийг яаж зохицуулах юм? Нэгэнт одоо Монгол улсын хилээр ороод та нар оруулсан юм чинь болон бүтнэгэл оруулсан байж таараа. Тэг одоо эсвэл энэ цагаас хойш оруулахгүй гээд одоо нэг тушаал шийдвэр гаргаад ингээд иргэдэд хохромооргүй байгаа. Тэгэхээр энийг нэг талдаа шийдэж өгөөч ээ. Гурав дахь асуудлууд энэ босоо тэнхлэгийн зам. За ялангуяа энэ бол Дорногов тэгээд энэ Говь сүмбрээс урагших замыг л яриад байгаа юм л да. Энэ зам эвдэрч дууслаа. Тэгээд ерөөсөө энүүгээр одоо шөнийн цагаар одоо ингээд жонш нүүрс зөөгөөд байгаа. Тэгээд энэ нь бол таны нөгөө постууд бол зүгээр ингээд одоо нүдэн ханад өнгөрөөж байна. Хэдхэн өдрийн өмнө одоо ингээд бид өөрөөсөө одоо ингээд Дорногов яваад ирэхэд шүн одоо шүний 1-2 цагт ингээд 20-30-аараа ингээд шуудаанд очисон одоо шуудаалцсан бүр нүүрс ачаад явж байгаа ш. Нүүрс ч одоо бүр алтан болсон биз штэ. Шуудаалцсан. Нэг 3 тооны шуудаанд хийгээд тэгээ та нарыг зөвшөөрсөн гэж ярьж байгаа юм. Үний юм уу? Тэгээ одоо зөвшөөрсөн бол одоо тэгээ яах лээ тэрийг заавал шуудаалаад нууж хаагаад тэгээ одоо ингээд явуулдгийн. Тэгээ ганц одоо нөө бүхэл муу юмд барьдаг цагдаал ганцаараа тэнд байна. Тэгээ одоо энийг яаж шийдэх юм бэ? Энэ одоо босоо тэнхлэгийн зам чинь эвдэрт дууслаа шүү дээ. Шүн хулгайгаар явсаар байгаа таарлаа шүү дээ. Тэр пост учраас ажиллаа хийхгүй юм уу? Эсвэл одоо ингээд 5 цасны авилга тууртаад одоо шан харамж аваад ингээд нэвт нүдэ анил өнгөрөх юм. Тэг ямар учиртай юм бэ? Энэ гурван асуултныг хариулаад өгөөч шүү дээ хөө. Тэгээд нэмж тодруулах юм байвал асууя гэж бодчих юм байлаа. За. Тэтгэл сайхан гүшүүний асуултанд ажлын хэсэг хариулъя. За, бямц цогцоод эхэлж хариуллаад ажлын хэсэг нэмж хариулъя. За. Энэ одоо яг үндэ Улаанбаатараас урагшаа Чойр, Майн, Толон Овоот гээд эндээс төмөр замаар нүүрс хулгайгаар тээвэрлдэг. Бас аюулгүй л одоо ашиг сонирхлын асуудал үүсгдэг. За, сүүлийн үе төмөр замаар тээвэрлүүлэхгүй болохоор автомашинаар тээвэрлдэг ийм асуудал гарч байгаа. Өдөр болгон бомбтой мэдээ авдаг. Автомашинаар нүүрс одоо нилээх гардаг нэмэгдэж байгаа юм байна. Энэ одоо хаанаас вагоноор авч тэнд болгочихоо замын үдээр болгосон замын үдээс автомашин ашигтай болохоор өгүүл юм байна л да. Энд дээр одоо манай яамныхан би бас хатуу үүрэг өгöd автоэрийн үндэсний төвж байгууллага байгаа. Дорногов аймагтаас автоэрийн үндэсний төвийн бас салбар байгууллага байгаа. Энэ байгууллагууд ажиллаа сайн ихгүй байна. Энд дээр одоо хатуу анхаарья, хариуц тооцъё. Их хурлын гишүүд нь одоо бид нэртэй аймаг орон нутгийн удирдлагтайгаа тээврийн цагдаа алуутайгаа хамтраад энэ зам эвдүүлэхгүй бах, даац сэтрүүлэхгүй бах. Энэ тал дээр анхаарах ёстой. Бид нэг л дуутай бах хэвчээ. Одоо манай бүлгийн дараа тогтох сүрэн дараа сүүр ханган зам эвдүүлэхгүй нэлээд дуурдаг. Энэ зам барилга отоголтын сайд, даваа сүрэн сайд бас зам эвдүүлэхгүй дуурдаг. Дэлгэр сайхан гишүүн манд дуурч байна. Тэгээ даац сэтрэхгүй бах хэвчээ. Тэмээ тогтох сүрэн дараа. Зөв би царин. За. За тийм болохоор
энэ дээр бол одоо хэрвээ тийм авилгал аваад машин нүдэн ханаад явуулж байгаа асуудал байх юм бол одоо бүгд тэ тал талдаа анхаарья. Энд бидний нэг бодол гарч байгаа. Зөвхөн одоо тэр ачаа ачаа даацт явж байгаа жолооч тээвэрчтэй торгоо шийдэхээс гадна аа бид нар ачаа илгээж байгаа байгууллага хаанаас ачаа эхлэлтэй байна? Тэндээс яагаад даац хэтүүлж очив? Тэр байгууллагууд дээр одоо нүүрстэй уурхаанууд дээрээс ахуулаад арга хэмжээ авах. Үйл ажиллагаа зогсоох хүртэл арга хэмжээ авах. Аа дээрээс нь ачаа хүлээж авч байгаа байгуул бас. Даац хэтэрсэн ачаа хүлээж авдаг. Энэ байгууллагууд арга хэмжээ бас авч байгаа. Ийм байдлаар ганцхан одоо тээвэрлж байгаа тээвэрлэгч нар биш. Ачаа илгээж байгаа, ачаа хүлээж авч байгаа даац хэтэрүүлсэн ачааг. Аа зам өвдөж байгаа. Энэ бүх одоо хариуцлага бол энэ хүмүүстэй хамттан тооцохоор одоо ийм байдлаар явж байгаа. За бус асуулт нь Батуулдаг нэм арилж. За Батуулдаг хариулъя. Аа тэг суудлын машин асуултыг би нэм хариулъя. Суудлын хуучин бол гардаг байсан. Замын өдрөөр ингээд суудлын машинууд гараад 69-нүүдээр тийм үү жинхэнэ бизнес гэдэг байсан. Бөө одоо савааж оцоотл нь хэдэн тоо ачаа ачаад орж гардаг. Аа одоо бол тэгж орохгүй. Гэхдээ суудлын автомашиныг замын өдөөс ирээн замын өдөө хором чөлөөтэй зорчих. За одоо бомбтуудаар тий чөлөөтэй зорчих боломжийг одоо яаралтай бүрдүүлэхээр манай яамныхан холбогд тодорхой бас байгууллагатай хамтарч ажиллаж байгаа. Энд бас гадаад харилцааны яам, хил хамгаалагчийн ихе газар бид нар бас үйл ажиллагаа үйлдвэрлэх хэрэгтэй. Орон нутгийн ялангуяа одоо замын үйлсүүмийн засаг дарга, ирээн хотын засаг дарга тий консул бид бас үйл ажиллагаа үйлдвэрлэх хэрэгтэй байлаа. Ийм байдлаар зөвхөн одоо автобусаар нийтийн тээвэр хэрэгслээр гарахаас гадна иргэд маань аятаа тухта өөрсдийн хувийн унаагаараа бас одоо хил хооронд хоёр бомбтын хооронд одоо бас гарах бололцоо боломж ихс ойрын үед бүрдүүлэх талаар санхаарч ажиллаж байгаа гэдэг үсгэлээ. Өнгөрсөн 7 хоногт манай яамныхаа газар дээр ажиллаад ирсэн тодорхой шийдлээ одоо энэ талаар бидэнд танилцуулнаа. За Дэлгэц сайхан гишүүний асуултанд ажлын хэсгээ нэмж хариулъя. За 88 дугаар микрофон Батуулдар хариулъя. За Дэлгэц сайхан гишүүний асуултанд хариулъя. За энэ замын үд ирээний хооронд суудлын автомашин явахыг манай талаас бол хориглосон зүйл бол байхгүй. Бүгд найрамдах хятад ард улсын талаас хил нээхтэй бол энэ одоо зөвхөн зорчигч тээврийн том аврын автобусаар авна гэдэг ийм байдлаар явж байгаа. За тэгвэл энэ суудлын автомашинаар явж байгаа энэ тээвэрлэлт бол манай автотээврийн хилцээрээр зохицуулагддаг үед байгаа. Автотээврийн хилцээрээр зорчигч тээвэр гэдэг нь бол одоо 8-с дээш хүний суудалтай ийм одоо тээврийн хэрэгслэр явдаг тээвэрлэлтийг манай автотээврийн энэ хилцээр зохицуулж байгаа. За энэс доошох одоо таны хэлж байгаа энэ суудлын автомашинаар явагдаж байгаа тээвэрлэлт бол бомбтын дэглэмийн хилцээрээр явагдаж байгаа. За энэ бомбтын дэглэмийн хилцээр дээр журам байх ёстой гэж заасан. Энэ журмыг гарах талаар хууль зүйн яам, гадаад харилцааны яам манай гурав хамтарж ажиллаж байгаа. За манайх бол саналаа өгсөн. Энэ хилцээрээр бол зохицуулагдж байгаа. Тэгэхээр хятадын талд манайхан гадаад харилцааны яам, хууль зүйн яам бол энэ дэглэмийн хилцээрээ хаан хүрээнд журмаа хурдан боловсруулад хоёр тал ярилцаад энэ тээвэрлэлтийг явуулъя гэж тохирсон байгаа юм лээ тийм. Түүнээс яг автотээврийн хилцээрээр энэ бол зохицуулагддгүй. Энэгээр хоригдсан ийм одоо асуудал бид одоогоор тавиаг байгаа. За, гишүүд асуулт асууж үг хэлж туслаа. Тодруулах юм аа. Дэлгэц сайхан гишүүн. За, тодруулах 1 минут. Баталтарга ингээд байгаа юм л да. Манай замын үдийн иргэд маань энэ Стана чөлөөний нэг бага уурын нэг 8 хүний суудалтай машинаар л гарыг гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр та сая бол энэ бол болно гэдэг байгаа. Тэгээд автобус бол тэртээ дэргүй одоо энэ автотээврийн газар өөрөө цохон байгуулаад орон нутгаас нэг ч автобус гардаггүй. Улаанбаатараас л автобус явдаг. Тэгэхээр тэнд байгаа иргэд бас нэг амьдрахын тулд бас нэг тодорхой хэмжээ нэг хэсэг нь нэг тэр жижиг уурын тэр машинаараа тээврээ зорчигч тээврлээд тэр орон нутгийн иргэдэд оруулж гаргаад ингээд явъя л гээд байгаа юм шүү дээ. Яг ч бас тэнд нэг тансаг машин унцгсан иргэд бас байхгүй. Тэгэхээр энийг бас нэг ялгаж салгаад яг тийм 8-аас дээш хэмжээг зохицуулж болж байгаа юм бол энийг нэг зохицуулаад өгөөч гэдэг юм яриад байгаа юм. Хоёрдугаарт бол энэ босоод хөнгөлгийн замаар угаасаа нэг юм хэлмээр байгаа. Энэ юу одоо юу гэдэг энэ? За Дэлгэц сайхан гишүүн гүйцгээ асууч. Нэг минут. Энэ босоо төгөлгийн замаар ерөөсөө уул уурхаан бүтээгдэхүүн тээвэрлэхгүй байх асуудлыг л ярихгүй бол энэ ерөөсөө ингээд юу ч хийсэн ялгаагүй ингээд яваад байгаа. Тэгээд энэ сая сайд ярилаа.
Энэ төмөр зам дагсан нэг баахан ачаа ковидын үед явсан. Уул нь бол аль хэдийн танай яам зогсоодсон мөртлөө. Энэ одоо өртөө зөрлгүүдээр байгаа ачин ерөөсө багсдгүй. Энэ одоо та нар өөрсдөө явж үзсэн шүү дээ. Яа багсахгүй байгаа юм гэхээр нөгөө л нэг туг тойроод тэгээ янз бүрийн жижиг уурхануудын нэр барьад ирээ буугаад л байгаа байхгүй юу? Энийг яах? Энийг хэн яналт тавих юм? Тэгээ нэг 300 хэд байна нэгэд түрүү сард ялсан одоо 490 мянга байна л гээд ингээд тэгээ нөгөө буцаал ингээд овороод байгаа байхгүй юу? Тэгээ энэ асуудал одоо тэр чин дандаа шорон замаар 5 толгоос ирсэн байт тарааш байна. Ямар шуу шиг нисэл ирэвгүй нь лав байгаа. Тэр энэ юусо шийдэгдэхгүйгээс болоод тэгэд энэ тээвэр хулгайн тээвэр тэгээ энэ боооны асуудал чинь ингээ үргэлж одоо ингээ хэрүүл. За, илэрх сайхан гişөө их тодорхой асуулт асуугаад байна шүү дээ. Эндэн нэг тодорхой хариулчаа. Ажлын сөр болохоо. За, Батуул дарга 88 дуурал микрофон. За. Таны сая ихний асуулт тэр 8-аас доошхойг бол тэр бомбын хилцээр юу боёо тэр бомбын хилцээрийг яг хэрэгжилтийн гадаад харилцааны яам хууль зүйн яам хоёр хариуцж байгаа тийм. Түүнээс яг манайх бол хэрэгжилтийн хариуцж байгаа биш. А тэгэхээр энэ тал дээр харин тэр журмаа гаргахаар энэ бол шийдэгдэх боломжтой асуудал. Бид бол журмынхаа төслийг өгсөн. Өшөө эрчимжүүлэх тал дээр бид ажиллая. Тэгээд энэ болох ба. За яг тэр босоо тэнхлэгийн автозамын дагуу хэрвээ магадгүй бид нар уулуурхаан бүтээгдэхүүн тээвэрлж болохгүй гэдэг ямар нэгэн одоо эндээс чиглэл өгвөл тийм шийдвэр гаруул бол энийг хориглож болох ба. А түүнээс бид нар тэр даацандаа л хитэрж явж ивэл яг энийг ачааны төрлөөр нь бас шууд ялгуурлаад зогсоох бас боломжгүй байгаад байгаа энэ дээр. А энэ олон улсын гэрээгээрээ ч гэсэн бид хүлээсэн энэ коридор маань өөрөө олон улсын автоцам байгаад байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч